Тэрийг шүтвэс энхөө цөвийн цагт бусад эдэн бурхтаас таван зүйлээр үлэм хэтэрхий хэмээн шарын шашныг үндслэвч богдсон хөв болон хайд өвчө 7-р далаалам төвдийн алдарч шидтэн рал лосава Монголын ламын гэгэний ахтвар дүр бүрэн номо хаан найдан сүрэн ойрд агван гэдэн амчуг чин вангийн дандраграмс ирэн хам бловсан цэрэг бүрэлийн итгэл тамтыг үнсэн шарын шашны бүхий л мэрэгд ламдар өөрийн гол бетон бурхнаар шүтэж бэслэн шидэг болсон нь олонтой орчээ. Ямандаг бурхны шүтснээр оюун ухаан сайжирч гадна дотны хорлол барцад цаадыг арилгах нас буян арибжих чойжил жансрын тэргүүдэн сахиуснууд сахин хамгаалах зэрэг ус эрдэн хэмжээлшгөөм. За энэхүү ховор чухал авшигыг айлтгад хүртэл завшаан сүсэгтэй олон тохиож байгаа бөгөөд энэ номын үйл ажиллагаа үндэлбэргүй зохион байгуулагдах юм а. 14-р далай лам тэргүүтэн төвдийн бурхны шашны олон урсгалын дээдс мэрэгд ламнар болон тэр үеийн цастын орны 3 ихэд залгарч байсан Монголын мэрэгд ламнарт ном үзсийг цаглашгүй хайрлаж хэрүүгээ бурхан бодтой мөн хэм алдарчээ. Ялангуяа Монголд хувилгаан гүр даваарын бүчээн тижээн богдыг өөрийн ханцшгүй лам багш хэмээн шүтэж мөн дараа дүрийн тижээн чогбрул Рынпочег Монгол орон дүрэн залж дахин багшийн барилдаа тогтоожээ. 14-р далай ламын янзан багш дээрхийн дэвийн аврах богд тижээн дорж чанан 14-р далай ламд бухны шашны эрдэн боловсрал номын үдсийг зааж харилсан хоёр янзан багшийн нэг бөгөөд төгс байсгалант шарын шашны хэзэн хэмээ алдарсан хувилгаан богд юм а. Тижээн чогбрул Рынпочег өмнөд энтгэлдэг шашны сургуул гандан намбар жангалын хийдэг бурхны намд суралцж байсан өдгөө Америк, Европ төв болон Монгол зэрэг дэлхийн олон оронд морилж бурхны намыг түгээн дэлгэрүүлж байгаа маа. Мөн Америк нэгдсэн улсад өөрийн үүсгэн байгуулсан бурхны шашны ТБА-ийн нэгдлэгтэй бод мөрийн зэрэг оюун судлахын суртгаал тэргүүдэн судар тарины номлолоор олон орны шамдрыг гэгэрүүлэх үйлс сэтгэж байгаа шарын шашны чимэг болсон дээд төвлөлт юм лээ. Үндэсний мэдээ хөтөлбөрөөр онцлох мэдээгээрээ орон суусны